خیر نہیں ہوتا. Бүгдээрээ хадаа хадаа төчтөөр нэгжилсэн сайхан хадаа хадаа төчтөөр дахин дахин баяр хүргэе. Thank you.
За бүхий мэрилдааны талх байд. За одоо ер нь чинь суйдаад л нэгэн гүйцэлээ. Хүчтэй бүхий мэрилдааны зүүн талын дэсүүн дээрээс бидний сумын харьяат бидний хүчтэй бүхий дэвжээний бүхөө сумын чинь оюун бат. Мантай өнөр баяр соёс сайхан батэр эдвэн арын хүчтэй бүхий мэрилдааны нэгэн давааны үргэлжлэлд анаатаарсан байна. Бендрия хүчтэй бүгийн дэвжээний залуу хөө одортон залуу хөө мянган баяртай. За нэгэндээ явсан да. За хүлийн зай сайхан тахимаар нь лавхан тэмрээд аваад бариад авсан. За урагшин хүн төрөө том ч ойролцоо хоёр байгаад насаарч гисэн дунд өгөө. За шахалтаа талгарсан та араар нь. За араар нь гэрчлээ эрхэн баяр. Аймгийн чин од баяр нар барилдахаар талбайд гарч ирсэн байна. Аймгийн гэрчлээ эрхэн баяртай.